За сонирхол чиглэлд үзэгчтэй энэ жилийн экспо бол дэлхийд цогцож байгаа экспонуудаас рекордороо бол эвдэж байгаа ийм экспо байгаа. Жишээ нь дэлхийд хамгийн анхны экспо одоогоос 159 жилийн өмнө Лондон хотод цогцож исэн. Түүхэндээ дэлхийн хаана газар цогцож исэн экспонууд дундаас Японы экспо бол хамгийн олон орон оролцож исэн, хамгийн их хүн үзэж исэн тийм экспогоор тодорсон байдаг. Тэгвэл энэ жил Шанхай хотод цогцож байгаа экспо бол хамгийн олон оролцож байгаа орон оролцож байгаа. Дээрэс нь хамгийн их хүн үзэж байгаа экспогоороо дэлхийд рекордыг тогтоож байна. Энэ том хотод цогцож байгаа экспо яг харахгүй дэлхийн бүх нийтийн анхаарлын төвд байгаа. За тэгээд сонирхолтой одоо үзэж та бүхэнд манай зурглаач харуулна. Энд яг харагдаж байгаа юм хар гаригийн одоо тав хэлбэртэй яг энэ маш том байгууламж бол Шанхай экспогийн соёлын төв байгаа. Тэгэхээр ийшээ орох юм бол мэдээж орон орны одоо соёлын гайхамшигтай бүтээлүүдийг үзэх боломжтой. За энд харагдаж байгаа яг энэ дээрээ модтой байгаа энэ байгууламж бол Сауди Араб байгаа. Тэгээд түрүүн би хэлсэн Сауди Араб руу ороход бараг 6 цаг бүр ихтэй бараг 2 өдөр хүртэл ойчлох тим одоо их хүн орох тийм хүсэлтэй байгаа, хамгийн хүн очролж байгаа ийм фавилоноор тодорсон байлээ. Тэгэд сонирхолтой бас энд яригдж байгаагаар Сауди Араб энэ фавилон ойролцоогоор 129 сая доллараар бүтсэн. Гэхдээ Сауди Араб Экспо 10 сар дуусангууд энэ фавилоно хятадд бэлгэлэх юм байлээ. Тэгээ энэ мэтчлэн бараг 200 гаруй фавилонууд яг энэ том энэ задгай талбайд байрлаж байгаа. Тэгээд бид та бүхэнд бас олон олон фавилонуудыг үзүүлэхийг зорж гин. Тэгээд нэвтрүүлгээ өргөжлүүлье. Одоо би дараагийнхаа фавилон руу явах гэж байна. Яг хятадын өөрийнх нь яг фавилоныг харж байна л да. Тэгээд маш том байгууламж байгааг харж байна. Үнэхээр ч яг энэ олон сая хүн амтай газар нутгийн өөрсдийнх нь фавилон, өөрсдийнх нь түүх дурсгал гэдэг бол мэдээж асар их байгаа. Тэгээд энэ Шанхай экспо руу ороход бүгд яг ийм нэвтрэх одоо мандаттай орж байгаа. Тэгээд яг энэ мандатгүй яг үзэхээр орж байгаа тохиолдолд 100 ён төлж орж байгаа юм байна лээ. Тэгээд гэхдээ баг бүхэн өдөр үзээ дуусна гэдэг бол баг байж боломгүй. Ямар ч байсан их дор айж 7 хоног үзэж ийж энэ бүх фавилоныг бүгднийг нь үзэх тийм боломжтой юм байлээ. За одоо бол би яг Мороккогийн фавилоны яг энд ирээд байна. Миний яг эсрэг талд Катарын фавилон байна. Тэгээ та бүхэн хараараа хүмүүс яг фавилон бүрт хэрхэн ойрчрилж байгааг хараараа. Тэгээ мэдээж фавилон бүр хэрхэн гоё өнг үзэмжтэй тохижуулагдсныг харах боломжтой. I'm losing my mind when you're not around.
Шанхай Экспо уяар цохогдох тоглолтын эхний өдөр нэгэн одоо усархаг бороотой өдөр таарсан. Гэвч Монголоос ирсэн Монголын павильоныг сурталчилсан энэхүү тоглолтыг үзэхээр их олон хүмүүс энэ өдөр ирсэн нь бас гайхалтай байсан. Үзэгч та бүхэн тоглолтын өмнөх одоо бэлтгэлийн дур зургийг харж байна. Загвар өмсөгчд маань нүрэ будаад, хувцас өмсөод их завгүй байгаа хувцсны өрөөний дүр зураг байна. Монголын загвар өмсөгчдийг, Монголын залуусыг хараад Шанхай Экспог үзэж байгаа зочид монголчууд ийм сайхан залуустай, бүсгүйчүүдтэй гэж юу гэж дуу алдаж байсныг бас үзэгч та бүхэнд дуулгамаар байна. Харин тэд хэлэхдээ бид бол Монголын энгийн нэгэн залуус, бидэнтэй адилхан маш олон залуус Монголд байгаа гэж одоо инээмсэглэ хариулж ирсэн нь үнэхээр сэтгэл хөдлөгж ирснийг дурдъя. Нэвтрүүлгээрээ дамжуулан хэлэхэд Шанхайд болсон Шанхай Экспоор зохиогдсон загварын өдрүүдэд оролцсон дизайнер, загвар зохион бүтээгч, зохион байгуулагчид мөн энэхүү Экспогийн үеэр зохиогдсон загварын өдрүүдийг ивент итгэж одоо мэдээж тэнд очиход гүн тусалцаа үзүүлсэн Чингис Группийн хамт олон дахин талархлаа илэрхийлье. Манай загвар өмсөгчид, дизайнерууд Монголынхоо үндэсний урлагийн гайхамшигыг, Монголынхоо нэр хүндийг Шанхай Экспогийн үеэр энэ дэлхийн нийтийн анхаарлын төвд байгаа энэ үйл явдлын үеэр сурталчилсан үнэхээр гайхамшигтай үйл явдал байсан. Дахин баяр хүргэе. Thank you.
үеэр болсон эхний тоглолт харин Шанхай хотод цохогдсон хоёр дахь тоглолт амжилттай болж өндөрлөө. Үзэгч та бүхэн яг одоо их ажлын дараах дүр зургийг харж байна. Шанхай экспогийн үеэр тоглолт одоо хоёр өдөр тавигдсан эхний өдрийн тоглолт дууссан байгаа байдал. Цагур өмсөгчд маань маш их ядарсан ч гэсэн Монголынхаа үндэсний хувцсны гайхамшигыг үзүүлж харуулж чадсандаа баяртай байгаа учраас ядарсан гэдэг үг тахгүй байх. Нэмч хэлэхэд экспо цогцсон хоёр дахь өдрийн тоглолтын мэдээлэл та Шанхай хотоос бэлтгэсэн нэвтрүүлгийн төгсвлийн дугаараас үзээрэй. Umbrella Fashion. Үзэгчдээ бид Шанхай хотоос цуврал 3 нэвтрүүлгийг бэлтгэсэн. Харин төгсгөлийн дугаараар бид та бүхэнд үзэгчдээ Umbrella Fashion нэвтрүүлэг Шанхай хотоос бидний дугаараа бэлтж байгаа. Хажууд ир зураг агуулгад нь жоохон хөдөлгөөр л айж байгаа л тийм. Тийм яг эхорнор бол одоо л авирах барах гэж байна. Монголын билет тэмдэг болсон тамгыг бас даруулж байгаа. Хэлж шүү дээ. За баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. Юуны өмнө ингээд Монголынхоо нийт ард түмэнд энэ өдрийн сайхан мэндийг өргөн дэвшүүлж байна. Энэ ямар амар ширүүн харцтай нөхөр байл гээд ах шиг юм тийм. Бүр гадаа амар очролцсон үрдэгцэн байна гэж бодгоор бүр үнэхээр сэтгэл ангалан байна. Үндэсний утсаараа нэгдүгээр маш их бахархаж байна. Монгол хүн болж төрсөндөө бас маш их бахархаж байна. Морин хуур, утын дуугаа одоо энд бүс өргөж одоо бас талын дуу сонсгож байгаадаа баяртай байна.